Олон одоо хааны ордноор явж үзлээ. Гэвч одоо Монголын энэ хааны ордон шиг ийм байгаллаг, амьдлаг ийм одоо ордон үзсэнгүй. Энд одоо зүүл бүрийн ургамал цэцэг мод одоо цэцэглэн ургаж, арслан бүрээдэж, заан архирч, гөрөө суугдсан ийм одоо гайхалтай ордныг анх удаа үзлээ гэсэн ийм гадны жуулчдын тэмдэглэл бас нэлээд үлдсэн байдаг. За, дээрэс нь одоо бидний энэ ард талд байж байгаа энэ Монос бол одоо магадгүй энэ ордонтой чацуу мод байсан байж мэдэх юм гэж ингэж одоо таамаглаж байна. Яагаад гэвэл 1910-аад оны орчимд одоо энэ ордныг зурсан Жүгдэр гэдэг зураачийн нийслэл хүрээ гэдэг зураг байдаг. Дээрэс нь Ногоон ордон гэж Бадвагийн Шарвын зурсан зураг байдаг. Энэ зурагнуудад энэ модыг бас зурж өгсөн байдгийн. Эрхэм та бүхэн ч гэсэн хашаандаа өөрийнхөө эзэмшлийн орон зайд ийм одоо цэцэрлэг хүрээлэнг байгуулж тавтай тухтай жаргалтай амьдрах боломжтой юм байна. Танаас хойш одоо бас хэдэн зуун жил энэ цэцэрлэг чинь үргэлжлэх боломжтой юм байна шүү гэдгийг бас хэлмээр байна.